Хай, Тэм Overland. За, дараагийн дугаар жоохон сонин газараас та хэддээ хүргэж байгаа. Нэлээ өвөрмөц Цэнхэр Архангай аймгийн Цэнхэр сумд Малчин айл дээр ирсэн. Таньдаг айл биш. Инстаграмаар хаягийг нь олоод тэгээд ийм гоё Монгол ахуйг танилцуулдаг ийм айл байд юм байна. Тэгээд эдний дээр нэг 4 хонохоор ирсэн байна. Tem Overland. Өглөө шууд ийм угтаж авч байна. Энэ одоо харагдаж байгаа болоо. Нойтон өрөм. За, сая цаа чанаад босчлаа. Тийм ар тайлттай. Хит хит. Юу. А, үнийн хувьд нэрээ нэг хоногийн 150 мянга гэсэн шүү. Тэгээд хоол нь орцсон, гэр бэлэн, ингээ өрөм цай. Одоо өглөө саний энэ цайг бол шууд энэ өөрсдөө оруулж ирсэн айл нь харгуй цай. Хотын цай ер нь сүг болцсон юм шүү те. Йоо. Зэ, шууд айлаасаа гарч ирээл ийм гоё байгальтай. Цэнхэр сумын орхон баг нь болохоор нэлээ юу юм байна. Аа, урагшаагаа байдаг сум гэж байна. Ер нь бол сумын төвөөсөө бараг 100 км явж ирсэн. Энэ айл маань бол нэлээ ер нь түлхүү сарлагтай айл байна. Бас морь уядаг гээд энэ хоёр сая сумын Цэнхэр сумын наадмаар хязгаарлан гурваар орсон. Хайрагдсан гээд бөөн баяр. За, өдөр явж байгаа. Сарлаг марлаг үзье. Эхний хоёр өдөр ер нь жоохон бороотой хоногдсон байсан. Зам бол нэлээ эвгүй. Замд бас сууж мууцсан байсан. Машинуудад тусалж байгаад ирсэн. Тэгэхдээ энэ камеран дээр яг энэ миний нүдээр харагдаж байгаа шиг харагдаж байна, сайн мэдэхгүй л байна. Тэгэхдээ үнэндээ гоё тасарсан байгальтай газар байна. Дээрээс нь бороо ороод юм бүр гоё. Ингээ өөрсдөө гэртээ хажуудаа дахиад нэг гэртээ. Нийтээ гурван гэртэй яг тэгээ нэг гэрийг нь болонгод яг юм хүн хүлээж авдгаар тохижуулсан. Тэгэл ирээл яг миний идэж байгаа хоол гэр бүлтэй хамтдаа сайхан хоол идэл эндхийн атман гэсэн хамгийн хөгшин нохой чон ихтэй. Тийм болохоор ер нь бол нэлээ юм юу нохойнууд том монгол банхрууд авд юм байна. Тэгэхгүй бол шууд чононд ер нь нэлээ их машин бариулж чаддаг. Сайн нэрээ замаар зөндөө гол шортой газраар яваад байсан. Тэгсэн чинь эндээ нэг бууж ирээд харсан чинь гишүүргүй болцсон. Нэлээ эвгүй замаар явсан. Тэгэхдээ сарлаг дагуулж явж чаддаг болцсон. Сарлагийн хэлээр ярьдаг. Энэ нэг мүүлдэ. Муу. The leader of the сарлаг pack. Тэг шиг. Шууд ирээд сарлагийн лидер боллоо. За, Орхон гол руу ирж байна. Нөгөө айлын юунд айлын хажууд нохойтой болохоор Купер ерөөсөө гүйж чадахгүй байгаад байсан. Энд ирээл бөөн баяр. Сая энэ дээр байгаа энэ хэдэн сарлаганд бас нөхөр хөөгдсөн. Сарлаганд хөөгдөж үзлээ. Янзын гоё газар байна уу. Ант. Нааш Cooper. Come here. Нааш, нааш. Нааш. Ой. Яа. За юу юу. Йо, йо. Энд бас галт уул байсан юм шиг байна. Галт уулын ийм чулуу дүүрэн байна. Гол нь бүр үерэлцэн байдаг шүү. Энэ нэг жаргаж байгаа нөхөр байна. Cooper. Sit. Cooper. Ва. Энэцтэй. Ийм гоё газар ирлээ. За, зүүн талаас харж байна. Мм. Төмстэй зүүн гоё юм. Мм. Тэ гана гал дээр болгоцсон болохоор. Бүр гоё. Тогооны гал дээр болсон төмстэй зүүн. Яа. 5 настай, 6 настай гэлээ дээ. Хоёр жоох. Хамтдаа морь аймар гоё. Тайван. Марантай. Сая бороо орж байгаа дахиад одоо нэг гайгүй нар зэлсэн чинь. Сайхан номхон хад байна тий. Бороо ороод нар гараал, бороо ороод нар гараал. Ийм гоё. Купер. Йо. Купер ашгүй. Юутай танилцсан. Эдний том нохойтой нь гайгүй болцсон. Тэгэхдээ бас том банхар луу дайрах гэж үзсэн. Жаахан юм та. Купер нааш. Купер. Энэ ингээд морь зөрүүднөө. Тэг өөрөө өшиглүүлж. Өнөөдөр сарлаган хөөгдсөн. Тэрний бичлэгийг би хийж чадлаагүй байл. Ядаж сарлаган хөөгдөөд. Сарлаг чинь сүргээрээ дайраад бас алгашгсан. Занш sit. Cooper sit. Cooper sit. Хүй. Sit. Сайхан. Маргааш ингэхээр халуун өдөр байна гэсэн үг шүү дээ. Гоё юм. За. Сэтгэл ямар байна? Ийм айлд ирэх ямар байд юм байна? Гоё юм. Айл нь өөрөө айгүй. Хөөрхөн айл. Айл нөө. Тий. За. Аймар ажилсаг байна те. Ажилсаг байна. Цэвэрхэн те. Нөгөө нэг яриа өрөөтэй аймар татан мэдрэмж өгч байна. За. Тэр нь гоё. Татан мэдрэмж гэж юу яадаг вэ? Яриа хөрөө сайтай байна. Хөөрхөн яриа өрөөтэй тэгэл. Сэтгэлээс сайн те. Тийм. Ирж байгаа бас анхных нь guests зочид гэхээр бас их гоё юу яадаг шүү. Өсмөсөө уг нь ингээд яачвал бас гайгүй ч юм уу? Тэгш. Өөрийгөө харж марсан. За одоо бид хоёр юу л нь явж байна. Үхрийн хашаа руу нь явж байна. Хөдөөний айл дээр ирэнгүүтээ гоё. Ажил Cooper ажил хийхгүй. Гэхдээ ингээ ажлыг хараад иж бас их гоё юм байна. <laughs> Маргааш нас гэхдээ бороо мороо гайгүй болохоор жоохон морь зурмах бодолтой байна. Аа мотоцикл оронгоо шууд нохоо оцоод эхэлж байна да. Аа. Reveal тэгж хийгээд reveal-ийн тэгж хийнэ. Аа тэгтээ ингээл өглөөнөөс хойш. Ерөөсөө эгч бол бараг зогсохгүй ажиллаж тий. Ингээл юм хийгээл. Хэлээд тийш хонил очих уу? Ваа. Аар гоё хэрэг шүү дээ. Хөдөө хаш жаргаана гэж хэлэн та ханд явлаа шүү дээ. Маргааш өглөө ям юу лээ үнээ сар. Тийм, өглөө үнээ сар. Өглөө 5:30-т. Яг ингэж амьдрах юм бол стресс бол байхгүй юм байна. Эрүүл агаарт бол бараг өөдхийн стресс нэмэх тийм шүү. Үгүй одоо ажлын стресс гэж илүү нэмэгдэх юм. Ажлын стрессээ. Өө өстө тэр мал хайчиж байгаа юм. Мон. Чон мон стресстэй дөө. Тийм. Хонио хяргаагүй байгаа гэсэн. 7 хоног сайн наадамлаа явцсан. Хонио хяргаагүй. Аймар их чонтой болохоор хонио хяргадаггүй юм гинэ. Одоо удахгүй хяргах. Маргааш нээрээ хонь хяргах юм биш үү? Аа. Куперийг тавьж үзүүлэх үү? Купер. The Cooper-ыг явуулсан. Босно л штэ одоо. Гялзуулж байна штэ. Одоо гоё шүглээр ингээд нэг гүйж чаддаг болгочвол бүр алах гээд байгаа. За, Купер ёо. Купер нааш ой. Ой ой. Купер. Тэгээ андуур Монгол банхарлаа. Дайрж мэрж өөрийгөө бүр аймар том нохой гэж бодоод. За юу. Нэг юм wide angle байдаг шүү дээ. Тэ. Тэрнээсээ болоод байгаа юм болоо. Купер. Йоо, ажилдаа яв хөөе. Энэ одоо хонь мань тухгүй. Йоо. Хонь эргүүлж сурмаар байна. За. Очсоо. Оо, хэрэгсүр шүү дээ. Нөгөө хуучны булш гэсэн үг. Нөгөө могойтой гэдээсэн ч үстэй. Нааш Куп. Купер шиг нохой ерөөс энэ авийнхаа хараагүй, энэ хонь мань сарлаг марлаг аймар айж байгаад байна те. Хотынх бол бараг хараад яах гэж байгаа юм бол гэж мэн.